намайг лопут юм өгч юм гэдэг. Би 1966 оны 9 сарын 16-нд төрсэн. Миний ээж дахин уртаны гуулын жижигээр ажиллаж байсан. Тэгээ би өргөж ээжийн ажил дээр ирж. Тэр бага харахаар л над гой санагддаг байсан. Тэгээ би ээжтэй хэлжсэн. Би энэ төмөр замд ормоор гэсэн. За минийхөө өөр сургуульд орсон чи яах вэ? Тэгвэл би энэ төмөр замд орохгүй бол би Улаанбаатар хотод сууж дахин цорохгүй гэж хаад. Тэгээд өөрийнхөө сонирхлоор дагалдан бүлэгчээр орж ажилласан даа. 1983 оны 10 сарын 15-нд Чинкэлж Чинкэн бүлэгч ажиллаад одоо хүртэл ажиллаж байна. Ачаа бүлэгч гэж гэдэг нь маш их том хариуцлага байдаг. Зөвхөн өнөөдрөө дуустгүй, маргаашаас дуустгүй. Хүний ачааг өөр өртөөнөөс өөрийн өртөөн дээр авчрах, өөрийн өртөөнөөс ачаа ачааг хүний өртөөнд хөргөж өгөх хүртэл уран бүтээн байдлыг хангаж ажилтгараа даваа талтай байдаг. Одоо жишээ нь одоо нүүрс өлөхөд чинь тэр зүгээр нүүрсийг зүгээр үзэхгүй. Яагаад гэвэл тэ зөв нуруулдаж юу, экскаватороор ачиж юу, одоо хазгаа хилтгэх байх уу, ачааны вагоны эд анги бүрэн төгжөдөж хаагдаж юу. Тэгээд одоо тэр бүх даатмат нь хэтэрч юу гэдэг нь бүгдэндээ нүслэг гэдэг. Хариуцлага бол өндөр. Ер нь хүний сахилга бат гэдэг чинь өөрөөсөө л эхлэн л дээ. Жишээ нь одоо би өглөө ажилдаа гарахтаа за энэ өртөн дээр маргааш өглөө маргааш өдөр хэдэн вагоны захиалгатай хэдийн хангаж юу. За би яаж ажиллах вэ? Би ямар зорилготой ажиллах вэ? Би бүхэл бүтэн 12 цагийг ямар үр өгтөлтэй ажиллах вэ гэдгийг өөрөөсөө эхлээл ээлж авахаас л шалтгаалдаг. Хамгийн гол нь хариуцлага гэдэг нь бол өөрөө өөртөө хяналттай, бусдад эрсдэл учруулахгүйгээр зорилготой ажиллах хэрэгтэй. Энэ миний амьдрал, энэ миний талх гэдэг зорилгоор одоо ажиллах нь хариуцлага юм да. Ганцхан төмөр зам биш тийм ч хүмүүс ажилчдын юм бүх ажилчдын аж амьдралыг авч явахын тулд энэ эрсдэлгүй хөдөлмөрийн аюулгүй байдал тэгээд ачааны бүрэн бүтэн байдлыг хангах зорилготойгоор хариуцлага маш их өндөр байж л энэ чинь энэ ажил зөв зөвтэй зөв зохистой явна гэж боддог. Би нийт одоо 32 шавтай. Албан гэхэд ч одоо цэсүүд төвшин жаргал гэж бий. Зам тэмрийн яамд уянг гэж бий. Энэ стоя гэж байна. Баяр жаргал гэж байна. Зөндөө олон шав би одоо нэрлээд байвал тоо тамшихгүй. Сайхан. Гэхдээ хизээч эднэр миний нэрийг хутааж байгаагүй. Дандаа бүгдээрээ сайн ажилладаг. Сайхан, сэтгэлтэй, дуусч хүмүүс байдаг. Би эхлээд энийг хийн гэсэн өрөөнд орол өөртөө зориг тавьж ажиллах дуртай та. Тэрийгээ л хамгийн дөрөнд шагналтай ээддэг. Тэгээ ер нь хард данс хөтлөл өөр өөрийгөө аварна гэж бас хэлдэг. Амн чин сэтгэлээсээ хүнд ерөөсөө хор хөнөөл учруулахгүй тийм сайхан ажиллараа л гэж зөвлөдөг. Би дахин уртагаар юугаар багчих чинь гэхээр ер нь харьцааны соёл одоо ер нь дараг цэргэхгүй ер нь хүмүүстэй ер нь яг тулж ажилладаг. Тэр талаар нь бас ер нь хүмүүсийнхээ аж амьдралын төлөө нийгэм талд руугаа ер нь ханддаг. Ер нь жоохон хангамт сайтай гэх юм да. Миний хамт олон сайхан хамт болов. Манайх 37 хүн тий, дарагтайгаа нийлээд 38 хүн. Хизээч нэг нэгнийхээ ард талыг бол хамгаалж, өмгөөлж явдаг сайхан хамт олон байдаг. Би сэтгэлээр өвдөг. Яагаад гэвэл энэ сайхан хамт олноос гараад би хайчих юм. Одоо би 53 настай. Одоо 2 жилийн дараа тэтгэл цуун гэж байгаа. Сомооргүй л энэ. Яагаад гэвэл энэ сайхан төмөр замнаас би холтмааргүй байна. Энэ сайхан хамт олноос би бас холтмааргүй байна. Миний хамт олон чих сайхан хамт олон нэгэн нийтийн төлөө, нийт нэгний төлөө хэдий ядарч байсан ч нэг нэгэндээ тусалдаг, хэдий жаргаж байсан ч нэг нэгэнтэйгээ жаргал зовлонгийн хуваалцдаг сайхан сэтгэлтэй, сайхан хамт олон тэгэр би бахархдаг. За Улаанбаатар төмөр замын
үүсэж өгсөний 70 жилийн ой болж байгаа. Нийт томд амжтаа халуун мэндийг төшүүлж сайхан баярлаараа хэлмээр юм бас сайн ажиллаарай гэж хэлмээр юм. Нэгэн нийтийн төлөө, нийт нэгэн төлөө гэдэг зорилгыг өөртөө тавьж хөдөлмөрийн аюулгүй байдал, ачааны бүрэн бүтэн байдлыг хангаж ажиллаарай гэж боёо.